За, хэдэн бууз хийж бэ бэ? Дөрөв. Дөрвөн бууз хийж яах гэж байгаа вэ? Ам чанана. За, чанаад. Чанаж идэнэ. За, хэн хэн зооглох билээ? Айл хүнсээрээ зооглоно. Айл гэр бүлээрээ юу? Аа. Цагаан сар гэж ямар баяр юм бэ бэ? Гэр бүлийн баяр. Гэр бүлийн баяр. За, өөр. Цагаан сар өө юу юун дээр тавьж идэв? Хар дээр барьж. Айл гэр бүлийн баяр. За, цагаан сараар яадаг билээ? Идээгээ заас тэгээ нөгөө үү сүнсээ тавьж, архи хүнсээ тавьж, архи хүнсээ тавьж ингээ нөгөө нэг ингээд хуушуур бууз хуушуураа хийдэг. За. За, яагаад бууз хуушуур хийгээд хийдий? Цагаан сар болгож байгаа учраас ингээд бууз хүнсээ хийж ийн агаа нар. Аа, за. Ханд уусан юм байна. Тэгээд за. Эмээ өвөөтэй яадаг билээ бэ би? Золгодог. За, эмээ өвөө золгохоор юу яадаг билээ? Бэлэг өгнө. За, ямар бэлэг өгдөг вэ? Цагаан сарын бэлэг. За, тэр нь ямар бэлэг байдаг вэ? Гоё дотроо ингээд гоё хүс ногоотой. За. Дотроо ингээ гоё бэлэгтэй гоё чихэр жимстэй. Жимстэй. За. Тэгээд ийм юм байдаг. Тэгээд дотроо ингээ гоё халуун савтай ингээ хүүхдий. За. Чи ямар бэлэг авах дуртай байдаг вэ? Ам чихэр хүс ногооны юм, тэгээд жижигхэн хутга, тэгээд ам штэ чихэр. За. Тэгээд халуун сав. За, дандаа хоолны юм авах гэж байгаа юм шүү. Аха. Яг чи хоолны юм авч хоол хийдэг хүн болох гэж байгаа юм уу? Аха, тогооч. Тогооч болох гэж байгаа юм. Яагаад тогооч болох гэж байгаа юм бэ? Хүн сайн хүүхд болохоос. Сайн хүүхдүүд тогооч болдог юм уу? Аха. Багш болдоггүй юм уу сайн хүүхдүүд? Эмч болдоггүй юм уу? За, тогооч болдог юм уу? Аа, энэ. Зүгээр тэгээ тавьчих. За, одоо дараагийн хэлт. Аа, тэгээ тавьчих. Алаа аавна.